Монголчууд бид өрнөөс өрний хооронд ядуу амьдарч байгаагийн гол шалтгаан нь томчуудын авилгалын асуудлаас үүдэлтэй. Тэгвэл авилгал нь гендерийн тэгш бус байдлаас үүдэн бий болдог. За өөрөөр хэлбэл шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдснээр авилгалын тоо хэмжээ буурдаг судалгааны талаар Улсын хурлын гишүүн Мөнхцэцэг бидэнд мэдээллээ. За бид хүний эрх болон гендерийн асуудал арга парламентийн өөрийн үнэлгээний хурлаас мэдээллийг дамжуулж байна. За хүний эрхийн мэдрэмжтэй парламент гэж юу хэлэх ийм парламент тэг хэрхэн бий болгох талаар мэдээллийг та бүхэнд өргөе. За тэгэхээр өнөөдөр Улсын их хурлын анхудаага хүний эрхийн болон одоо гендерийн мэдрэмжтэй парламентын талаар өөрийн үнэлгээ хийж байна. За энэ бол одоо яг хүний эрхийн мэдрэмжтэй парламент гэдгээрээ дэлхийд анхудаага хийж байгаа ийм одоо үйл ажиллагаа болж байна. За харин гендерийн мэдрэмжтэй парламент гэдэг бол дэлхийд 10 гаруй улсын парламентууд бол хийсэн байна. Тэгэхээр энэ хүрээнд бид нар одоо Монгол Улсын их хурал маанад олон улсын парламентын холбоотойгоо хамтран энэ үнэлгээний ажлыг одоо эхлээл нэг жилийн турш ингэ явагдаж байна. Олон улсын парламентууд дэлхийн улс орнууд ер нь одоо гендер тэгш байдал энэ улс төр гарах нь ямар одоо эргүүр давтсан талаа нэлээд олон жил судалгаа хийсэн байдаг. Их олон улсын одоо кейс практик байна. Одоо тухайлбал одоо эмэгтэй парламентын одоо тоо гүшүүдийн тоо нэмэгдсээр босрал, хүний эрх, эрүүл мэнд зэрэг хүний хөгжлийн гол салбаруудын ахицал маш амжилттай өрдөг. Тухайлбал одоо Скандинави орнууд, Финланд, Швед гээд ер нь одоо 40-50% нь одоо боёо одоо гендер яг тэгш байдалтай парламентууд байгаа. Бүх нийтийн босрал, эрүүл мэндийн хөгжлийн хүртээмжтэй үн төлбөргүй. За тэгээд тэр улсад одоо байгаа одоо хинч байсан гадаагийн цагаач вэ нөө одоо хууль ёсны дагуу оршин суурь чанарыгээс үл хамааран энэ төрлийн бүх хөрлөө авах бүрэн боломжтой байгаа. За энэ бол одоо гендер тэгшээлийн гол үрдэн байгаа. За хоёр дахь гол үрдэн бол ер нь одоо эмэгтэйчүүдийн төлөөлөл өндөр байгаа парламентуудад авилгалын эсрэг тэмцэл хүчтэй байдаг. Эмэгтэй улс төрчдийн одоо авилгалд өртөх гэдэг юм авилт авилгалд автах магадлал маш давхар байдаг. Эвийн аргаар шийдвэрлэх боيو дипломат арга хэлэлцээрийг хамгийн одоо чухал баримтлагдаг. Тийм учраас одоо бүс нутгийн болон одоо олон улсын аргаан үүмэний үед бол эмэгтэй улс төрчдөд гарсан шийдвэр дандаа олон улсын эрх зүйн дагуу дипломат аргын эвийн аргаар шийдвэрлэдэг. Хүний эрхийн мэдрэмжтэй парламент гэдэг чинь хүний эрхийн асуудлаар хаана ямар асуудал гарч ирж байна тэр нь дотоод ачаал бүдэл өгөхгүйгээр гүйцэд харахыг л хичээж ажиллахыг ярьж байна. Тэглээгээд ямар ч байгууллага төгс биш. Алдаа дутагдал гарч ирнэ. Гэтэ тэрийг энэ олны оролцоотойгоор хийх гээд байгаа чинь тэр олон үнцгийг л харах гээд байгаа байхгүй. Одоо энэ хүний эрхийн нэгдүгээрт чиглэлийн яг байгууллагуудаа үйл ажиллагааг нь илүү бэхжүүлж өгч хараат бус байдалд нь халддаггүй байж. Тэгэхгүй манайха өөрсдөө анзаарахгүйгээр халдж байгаа байхгүй. Жишээл хүний эрхийн комиссийн одоо гишүүдээ бид нар томилготой улсын их хурлаар ороод томилгодод явж штэ. Тэгэнгүүтээ өөрсдөө томилж байгаа болохоор бид нар томилж байгаа юм чинь бид нар удирж байгаа гэж зарим хүн андуураад байгаа. Тэгээд нөгөөдөлөө дуудаж авчраад энэ заглах гээд байгаа байхгүй. Томилох хүртлээр их хурл төрийн процессор томилгож яж бол. Томилгодод гарсны дараа тэр чинь хараат бус хүмүүс штэ. Нөгөө талаас юу хэвлэл мэдээллийн эрхчлөө гэдэг айгууч. Та нар энэ ордон дотор хаанч яваад хинээс юу ч асуух энэ эрх чинь халдшгүй дархан байх шээ. Та нар ингэж асууж яаж тэрэнд чинь хүн хариулдаг байж яаж сая энэ төрчин өөрө хяналттай байх шээ. Тэгэхээр энэ юмнуудаа л бид нар энэ тэнцвэрүүдэд зөв хадгалж явах тухай. Тэгээ нөгөө өөрийн чинь төрөний хэлдэр энэ бол эцэс төгсгөлгүй процесс. Түүнээс Цэнгэлийн мандат төрлөөгээд баярлах асуудал ёстой байх. Чи манай улсын хурл маань уг нь ингэ зарлан тунгалж байгаа гэдэг чи бас төдийлөн амжилтаас хэрэгжүүлэхгүй байна л да энэ гендер иргэдэгч байдал дээр. За энэ дээр юу байх вэ гэхээр сая хавар 2024 оны энэ улсын хурлын сонгуулийн тухай хуулийг баталсан. За энэ дээр бол төрийн бас байгууллагууд бидний зүгээс бол гаднаас нь 40% квот гэдгийг бол их дэмжсэн. Юу гэж одоо бас зарим манай улсын хурлын гишүүд маань уг нь өнгөн дээрээ гендер иргэдэгч байдал хүний эрхийг хамгаалах гэсэн боловч яг одоо тэр бодит биелэл болох буюу одоо тэр улсын хурлын сонгуулийн үйл дээр бол энэ 40% квот гэдэг дээр хадгалж чадаагүй бүгд эсрэг кнопт дарсан 30% болгож үлдээсэн. Ерөнхийдөө бол ингэж томхогдож ярьж байгаа олон улсын байгууллагуудын өмнө ярьж байгаа ч гэсэн манай улсын хурл бол бас яг энэ гендер иргэдэгч байдал дээр баттай зогсож чадахгүй байгаа гэдэг нэг илэрхийлэл нь болоо гэж харж байна.